Отойр тархарли. Заверла. Тэгэхээр шүүхийн бие даасан байдал шүүхчийн хараа тус байдал гэж ийм хоёр ойлголт байгаа л да. Тэгэхээр хараа тус байдлыг шүүхийн хараа тус байдлын талаар шүүхчийн хараа тус байдлын талаар ярьж байна гэж ойлгож байгаа. Гамбан бэгшүүн яг томилгооны талаас харж байна. Энэ хуулийн дотор бол томилгооны асуудал үндсэн хуулийн хүрээнлэг байж байгаа. Үндсэн хуулийн дээр заасан тэр заалт, тэр зохицуулалтаас бол хэтэрсэн зүйл байхгүй. Яг тэр хүрээндээ л зохицуулалтанд байж байгаа. А зүгээр цаашид одоо ямархоо арга хэмжээнд авах хэрэгтэй вэ гэвэл үндсэн хуулийнхаа хүрээнд энийг ярих хэрэгтэй. А дээрэс нь энэ шүүхийн тухай хуулиас гадна шүүгчийн эрх зүйн байдлын тухай хууль болон хуульчийн эрх зүйн байдлын тухай хууль гэдээ ингээд дараагийн хэлэлцүүлгүүд явагданаа. Тэрэн дээр бас шүүгчийн хараа тус байдлыг одоо хангах чиглэлийн бас зохицуултууд байгаа. За баярлалаа.